Төйцгэнд манайха хичээл нэг ажил төрөл сайн мэдс тээ Загвар өдрүүдийн хажуугар хайж гсэн өөрсдөдөө амралт өгч байгаарэ. За тэгэхээр өнөөдрийн бидний бэлтгэсэн дугаар бол Бац үхгийн Баатар найруулагчийн хоёр дахь бүрэн хэмжээний дэлгэцэн уран бүтээл Гажууд Лемекс сэтгэлцэн трэйлер кино кино задлан болон спойлер задлангийн холимог дугаар болгон бэлтгэж байна. Энэ кино бол нэлээд тесснес хоошнлийн шуугилаа тагаал л таад ямар нэгэн байдлаар сонс сонлох. За тэгээд сонсхолгол таадахар нүг TV-гээс үзеэд та нартаас мэдээл хүрэхээр бэлтгэсэн байгаа шүү. Киноны дурт нь 78 минутын урттай болохлоор сул харилцсан ярэ өзг 16-р кинонаадамд нэрлээтсэн бүгөөд нэрлээтэйгэд нэг цар болоог шинхэн дээр байгаа кинома. За тэгэд гарсан даруйтал Бусоны кинонаадмын Азийн киноны цонх хэсэг, Улаанбаатар кинонаадмын нэрлээт киноор шалгарч амжилттай гараа хэсэгж байгаа. За одоо харин жүжигчдийн бүрэлдэхүүнийг ярья. Өг киноны гол дурд бол бидний сайн мэдэх Монгол экшн төрлийн киног бол атгахчихсан юм. Энэ ариун бим жүжигчин тогсон байгаа. За түүнс гадна үзэгчдийн сонирхлыг нилээ татад байгаа юм бол доуч нь Давид Ашаа буюу Ариун болт энэ кинонд их их чухал төрөттэйсэ. Өвнөнөөл зөвхөн артист гэдэг нь мэддэг ногоар жүчний гарага эхэлж явах шиг байна. За ингээд киноны үйл явдлаар орцгоё. Сумын эмнэлгийг нэгэн этгээд түүгээд байнгх дуудлагаараа сумын цагдаа очиж иваа харагданаа. Дудаг усны дэргчинтүүлэгчнэрийн албартай нэг нөхрийг л түүгээд байندہ гэх нэг ихэн бодлого хүрээд очиж байгаа юм л да. Тэгсэн очингууд нь хэн ч мэддэхгүй багтаа нөхөр буу шидэн болчихсон эмнэлгийн хамаг цанхыгийн сониноор битүүлээд наачсан. Юу нүлэн эвгүй байдалтай өгтлээш шүү. Жижиг сум өмнөд буудалцаан байтхав бэ өсөж сонсогдхооргүй болохоор манай хоёр цагдаач шокнд орлоо явах өдөө. Юу болоод аа ойлгохгүй цогцчихэж битлэн үү буутай нөхрөс захиа нь 1 тэрбум төгрөг. Тийм болохоор 24% даруй авчир гэсэн багмаа. Гэхдээ та нараа төсөөлөлт үзтээ. Баруун 1 кинонд ярил банк банк дээрэмтд хүн барьцаалт өгдөгсөж Монголын жижигхэн сумын имплик процессынаа их их мөнгө хийж байна гэхээр сонирмогоос тээ. За тэгээ сумын цагта ер нь ямар том хэрэг болоод байгааг ойлгоод аимөрөө мэдэгдэж ахмад даваа гихч ирэх юм ерлээ. Анх ирээд даваагийн энийд нүрч байгаа юм чин баг. Жижигхэн суманд юун холливуудын кино өрнөд байная гэсэн бодол төрж байгаа царийн зэ нэлхтээ. Тэгээ нөгөө имплигийн гадаа очоод дээрэмчтэд Эн чинь Монголын хөрснөөр буухгүй шттэ. Тоглогд өөлгөө эртгэн дээрээ гараад ирээ. Хөө өнтер гэсэн чинь нөгөө дээрэмчтийн нэгэн цонхныгаар хаалтыг авч байна. Цонхны цаанд нэг хүний толгой даавууг л зөксөөснө шүү тахины дундуур нь зад будаж стыг байгаа. Тэгснэ мана хэд рүү. Хурдлахгүй бол цаг тутамд нэг хүн өхөн шүү гэсэн бичээлгээлээ. За Ахмед бид эд чич байтал нэлийн эгүүцэн шийдтэй болохыг ойлгож байгаа юм да. Дээд өдрлөхтэй мэдгцэн чи мөн ялгаагүй гадаадын кино баг үзээ нөхтүүдтэй наатаа чимээгөө зөксөөл энтер гэдээ өөр авчилд үдэрлүүдтэй мөнгө ихэнх битгий өлгөтэйч авч хилэлцэх үгүүг нь мэдсэн болохоор нөгөө алуурч энэ өөртөө очир болохоор төлөвлөгөө цохилоо. Сумдаа байгаа ганц буго аваад л нэг нь хуурч гаргаж ирээд л нөгөөт нь бууддаг батар болсон чинь алдаж удаад бүр дайр эндэр тавсны мэт гэлээ. За тэгээд шийдсэн алуурчин шин газар дээр нь 3 хүний амийг хороож гомда зайлгүй. За тэгээ бүр паниктай сууж байтал дарганцрын залгснаа. Тэр мөнгө алуурчин чинь бүр над руу хүн буудаж байгаа бичлэг явуулаад сошн тавнь гээд намайг сүрдүүлж байна. Хэрөө олон дүн мэдчихвэл я Тэгээд энэ их үмэнний аживар нэг тулгар гэдстэй юмхтэй юу юуг төрөх гэд түрээд ирлээ. Ой барьцалэгцэн юм чинь нүгэ алурч нас гоож байгаа юм л та. Энэ нэмхтэй ч нэмчгүй бол төрж харахгүй. Төрөх болгондоо л бүтэлтэй төрүүд байдаг юм. Эмчн гис ихэрч хад ороод ирье. Плиз гисээр байгаад ашгүй гараад ирлээ. За тэгээ хэрэгин голомтоос гарч ирсэн юм чинь хамаг мэдээллийг манаа дэд бүргэж учир цанглалны ихэл тавьдаг юм аа. Юрдо ганцхан зал уу хамаг хэргийг төгөөгэд байгаа бөгөөд хоёр хоногийн өмнө ээжигээ асарх гэж хотоос ирсэн зал юм байж л те. Тин Ээжийн тэлгүрт гарснаас хойш би ин өвдөж олигтой тусламж авч чадахгүй байсаар байгаад бурхан болсон байжээ. Уг насаараа л улсад ажил тэлгүрт гасныхаа дараа хотын эмнэлэг бараатал ор дөрний хөрөлцөөгөөд буцааччих. Эмнэлэгт хэвдчих чаддгүй юм аа гэтл өмнөх зэйлд түлж барагдуулаагүй учраас тэлгүрийн зэйл гараагүй байтггүй. Тэгээ одоо яаж амьдрэх гээд байгаа хөрөө үү tie. За хэрнээ хүүн нь бол яр чаддгүй бөгөөд төрөлхийн гажигч биш юм байна л л tie. Тэр нэг жил зэрэгт яваад халь зэрэгүүдийн хогрокч ууж бүтэн сар эмнэлэгт угаанг Ярих чадвара алдсан байж. За тэгээд энэ залуу үр нь мөнгөний төлөөш төрөө гомцсон иргэний сэтгэлэр эсрэг үцлэ илэрхийлж байгаа нь юм байж. Ийм хүү хамаг учрэг ойлгосон даваа очиж хэлчихэж байгаа юм л да. Дээд төр бүрэгчдийн хувьд бид нэр зүгэрэл тоглоом гэсвük. Чи иргэний харилт төрийг шаардаж байх шиг байна л да. Гэхдээ биднийг гээд ирж харагдаач одоо эмчиг оруулна тэгэхэр хэлснээр нэгэрэгэд манайд хөөргөн хувилтэн цохоод авлаа за оройч ууж арэ гэж нэг юм хотоос дарга зэрэг нэрлээ ашгүй дарга гэж дээ цүнх хэрэгчээр явуулсан байхгүй юу тэг юу юу юм ямар хүн гэдгэн та нарыг гадралж байгаа байлгүй дээ юуж чадахгүй нэг хэд дэвүр арсан нэг л их худлаа цэмцгэнсэн амт за тэгэд ирсэн зөвлөвөл юу энэ хүнд мөнгө өгч барьцсан хүмүүсээ аврах энэ үст та нарт тарцуулах мөнгө байхгүй хамаа ал гэт л үгүй чи тэр өдөр яах нь вэ? Алуурчны тухайн цум цоох гэж ирсэн байн шүү дээ. Тэгсэн таваа нөгөө дарганцрт буудлагыг сэмэрхэн имлэрхэн эмлэгүү дагуулад орлоо. Ороод нөгөө залууд хэлчихэе. Төр бидний төлөө ирэхгүй гэсэн биз дээ. Гэхдээ төлөөний нүнэ явуулсан байна. Ядаж чамаас уучдталгүй үл чин сэтгэл онгойх байлгүй гэхэл. Нөгөөмө дарганцр чинь юугаа чадах вэ дээ? Би ямарч боруугүй амир шүү. Би ч чамтай л айлах иргэн үнштэй гэж мэгэ төрөөхөн бүхнестэйгээр амтэн байсаа одоо л хам хөлхөн Бочээ зайлуу. Тэгээ даваа нөгөө дэрэмчник гарья. Одоо хэрэг хүндрээгүй байгаа дээр ингээд дуусгах ухааны юм хэлж байгаа юм л да. За, гэтэл энэ хүнд чинь тагиж амдэрлаа хэвлэх сэтгэл зүй байгаа гэж бодож байна тандар. Үгүй дээ. Альбаар хий гал нэгэд цагдаагийнхан өөрийнх нь бутад өрөж байгаа юм л да. За, тэгээд нөгөө цагдаа ирээд барьцааны хүmseг гаргатлаа. Үунийх нь 5 хүн буудаж алсан байх үү те. Хиемлэлэр хүн хийгээ тэрүүгүүрэй айлгаж байсан юм байл л дүрхийн. За, тэгээд төртөг омцэн ингийн нэгэн иргэний тэмцэл хаанч үрч чадсангу дахин нэг амиг зөө Тоос агч. Энэ киноны үргэж байгаа мэс чинь одоогийн монголчууд илгэдэг байгыг дүрслэт харуулсан байгаа хэвгүй юу? Нэг ч ихсэн дараг маань үздэг ч болосоо тө. За тэгэхээр өрнөөс хойш хоосон хаягцсан мэт мэдрэмж төрүүлж байгаа. Энэ зилүүд сумын зургийн авалтын говьсөнбөр аймгийн баянтал суманд хийсэн байтх юм байна. Эмлэгийнгада цагдаагийн хэлцгээд хоёрхон обьект төл хамаг үйл явдл өрнөдсөн шттэ. Гэхдээ юу ч үгүй цанагтахаар гооц үйл явдл өрнөл нь баялаг болохоор хоёрхон обьект төсэн ч гэсэн тэрийг өнөхөр сан ашиглаж чадсан байлээ тхүүд мөртлөө хос мэтрмж төрүүлгэрсэн. Энэхүү гажууд хэмэх кино бол Баатар Нэрэлгчийн хоёр дахь төлөвч зүүн бүтээл гэж дэл төрцөн. Түүний анхны үр бүтээлийг таа дүцсэн бага л 2022 онд нээлттэйсэн итгэд гэт кино шүтэ. Итгэд бас гарсан жилдээ Герман олон улсын кинонаадмаас шагнал аваад Улаанбаатар олон улсын кинонаадмаас хос хангаар дийцэн болж чадсан. За тэгээд төрөд үрцэн итгэд кино дэрх зурга авалтын маш бүтээлч шийдэл нь энэхүү гажуудлын юм дэр ч гэсэн бас харагдаж байна. Баатар Нэрэлгч бол өөрөө олон кинонд зурлаач хийж явсан ариун төршлөгт юм ууст план тайлбарт ээлөө хүн гүнг үзгийн мэдрэмжрүүлэхээр сайн бай чатаад байгаам. За тэгээд энэ ху гажуудл киног өтгөдгийн 20 даагийн гэж ойлоход марак болондоо. Эсвэл өтгөдгийн өвнө хөүлөвдлж гэх юм уу та. Хэрвээ та наар өтгөдөг үдсэн бол хамгийн төгсөлд нь хөрш айлын шин алуурч нар ариун бимп жүжигчин гарч ирдэг. Тэр ч зүгээрч н хэрэг явтал биш байсан багаахгүй юу? Манаа ахмад даваг ягаад ийм хүн болсон бэ гэдгийг энэ гажуудл төр тайлбарлаад өгч байгаа юм байлээ. Гэхдээ та нарт сая ууст дур эх бэргчдэг шүнжл тэр аж хэрэг санагдсан. Бид нар бүгдээрээ л бухимдаад, үзэн ядад байдаг хэрнээ эцин ийм сонголт хийж дараа нарын хувьд жирийн нэрэд хэн живлтлоо нийгэм гажуучихсан байна гэдгийг хэлэх гээд тоохгүйсэн. Манай нийгэмд ямар асуудал тусах вэ шүү дээ. Цэрэгт хөөгөө юулсан, эцгийг амьд ирэж хэвэхгүй байх үгсээд олчихсон ахмадтууд нь насаараа усаж зүтгэж зүтгэж эцэс сүлд нь ач цегэ хараад амар тайван суух нь битгийл эмгэлгийн тусламж авч чадлагүй юм болчихсан байлээ гэдгийг харуулсан гэсэн. За тэгэхэд түрүнд үйл явдлыд дурдаагүй хэдэн Тэр нөхтөлтийн Монгол хошигнолч бас нэлийн юу гэтэй байсан. Зарим хүмүүс энэ хідэн дүргийг ямар хэрэгтэй юм бэ? хідэрхийн маазон эрт гэдэг шүүмж өгсөн баг маа. Гэхдээ харин тэр дүрүүд бол цаагаура асар их югөөдл бидний байга байдлыг яг л маяг харуулчихсан мэт санагдсан. Харилцан яриа, диалог болгоно хөгжилтэй. Гэхдээ цаанаал нэг ёжлөл яваад байгаа байхгүй юу? Юу нэ одоо жишээ нь хоёр хоогд хоорондоо ярьж байгаа байхгүй юу? Энэ дарга нар ч нэр уса мэдлэлцээд яадаг байнаа гэхэд нөгөө өргөдлөн хүн биш шүү дээ гэж байх ч дээ. Тамч одоо та үн шиг нэрөөсээ л дэвсчих болпом таарав тагсн чимэлх хөв биш шүү дээ Таз хачлаад бүр ярих юм бол арт иргэд бидний сэтг хүний ирэх эрх эрхчлөл нь яг шорон д байгаа юм шиг хоройт хайрцаглагдсан болч ч дээ гэдэг харуулдаг байж юм шиг хэдий болж байгаагүй л нүдэр хараагүй ч гэлээ аль хэдийн хоорондоо ургуулж удаад хиннийний төрүүлэт буудуулж байгаа гэдэг тооцолцол сууж байгаа шээний өөрсдийн нүдэр хараагүй үзөөгийн юм да бид үхэн л ингэшүүл түрүү ханддаг шүү дээ цагдаан нар ер нь энэ хэдий яхаар нохооц жоож нэ тавахгүй яг тэр шиг иргэд хичнээн эсвргүцсэн ч гэсэн хүн гэж авч хилцгээ болчихсон байгаа нийгмийн төрхийг л харуулж байгаа хаа тэг жинтэй санаа нэг хэдэн бүтхүүр нөхцөл бүгдээрээ толгой сайтай нэг нь эмч нэг нь математикийн багш гэх мэт бүгдээрэл дөр урны сүрхийн нөхцөл байдаг юм гэхдээ уус маань тэр хүмүүсийн ажиллаж чадахгүй өнөөгийн нөхцөл байдалд ийм дөрөө амдруулж байна гэдэг энэ хэдхэн хүний төлөөлөлс харж болохор байгаамаа за тэгээд дөрвüний нөгөө юу юг төөрөх гээд ирс эмхтэг амарчхтай зэрэгцээ манай дээрэмчин ами алтгын бас гой зэрэгцүүлээсэ хэдийн нийгэм маань ийм байдалд таагаач гисэн хүн төржлөөд хөжилдээд гэхдээ шинэр мэдлсэн хүмүүс маань ойлгохгүй байсаар Тэгээт энэ бүхнээс харах нэ зөвхөн гажутсан нэг юм биш. Ус төр хүмүүсийн сэтгэлгээ, айж эмдрэлгээд бүхий л зүйлд гажутдал үүсчихсэн байна гэдгийг энэ киноос харуулж байна. За тэгээт энэ бүтэлээс олж хараагүй деталь мессежүүд үлдсэн гэдэг нь мэдээж ирэх тодорхой. Тэгэхэр та админ өөрсдөө UniVision Look TV-гээс үүдэлт сана сэтгэл шинээр харж ойлгосон зүйлсээ эндор сэтгэл хэлбэрээр хуваалцаарай. Миний хувьд Монгол киноны талаарх сэтгэлийн маань тодорхой хэмжээд өөрчлөсөн гэвэл та админ ч гэсэн үзад таавсах бохоо хаа. За тэгээт энэ хөд уур таалаг